тэрмээ шинээрээс хөөгдөг. Сагтын дүүлчтгүй. Би чамайг тэрний араас хөөгдөг гэж байна. Явах чинь явах чинь тэгээд. Оо чи хурдтай. Явсан гэдэг л дөө. Явж дээ штэ наа чинь. Хурдтай уу та чи? Энэ зам бүгд төв штэ. Нас хийч. Хөө чи надад машин өмчлээ. Солиороо дээ би чамайг яваадах гэж байна. Синдэр кайтаа синдэр. Бүр нэмээ ачаасан бэр бэтур. Календар календар. Юугаа солиороод байгаа юм чи? Өөр юм ярь чинь ээ өөр юм ярь чинь. Яваа талдаа чи. Явж дээ штэ наа чи би. Явчлаа штэ чи араас гүцэтгэл дээ. Чаавастай. Календар календар. Ош. Яг там ч ош. За. Эндэснэ юу болж байна гээш? Наа чи мөнгө өгөхөөс аварчин. Би юм алдсан гэж хэлээ үстэ. Хөөм. Мөнгө өгсгээ гэж байдаггүй юм. Өгдөө тэр мөнгө юм. Өгчөж муусан согт юм уу дандаа сүлдэн баярддаг байхгүй юу? Хуцаа дагарач. Өгсөж юм мөнгө. А байгаан л энэ юу? За. Суун төхрийг өгөөд болно гэж санаа гэсэн ши. Тэвш наадаггүй юм. Али өг төрнэ. Над мөнгө алгаа. Хамаг юм алдсан гэж хэлээ үстэй. Өгнө үгүй алгаа. Баяхгүй өгнө. Мөнгө чалга. Авах динэнэс. Та нар намайг танихгүй л дээ. Гэхдээ би нэг л хүнийг танаасаа гэж чин сэтгэлээс өсч. Би ч юм битгий ойласаа үргэлж жаа жаргалтай байгаасаа гэж бодч байдаг. Золбоо. Золбоо би ч юм таартай. Зүгээр л байсан зүрх сэтгэлийг яаж чи ингэж тодлуулж чадвал чиний ажлыг чинь хөлсөн. Болно үстэй. Ха? Одоо эндээс зайл заа юу. Чиний яагав нэг юу илэ? Мандлын чинь зүгээр үү? Зүгээр. Зэт. Ингээд хоёлаа сайхан найзууд болцголоо. Тийм үү? Зовлон нэгтээ ус нөхөрлөх бодол бий л дээ. Шо! Чамаас өөрш. Хамгаа. Золбоо. Би чинь дилүүцсэн юм байна л да. Тийм үү? За, яачаад байгаа юм бэ? Энэ хувцандраа яац юм? Харин чи өөрөө яачаад байгаа? Хамгаа чи болооч. Өнөөдөр төрсөн өдөр нь болчихсон шүү дээ. Чич. Салхины айсаар хийсч явдаг хамхуул шиг амт юм да. Чи ер нь золбог сүудэр шиг л боддог үсттэй. Энд чи бас хүн заа. Чи амаа татаад өгөлдөө. Золбоо яви. Явья. Байна. Яхойна. Чи яагаад утас авахгүй байгаа юм бэ? Чамаг ийм дугаартай гэж мэдсэнгүү. Оо, найз шинэ утас авсан юм аа. Аа, за. Та яа хань явна? Охин бит хоёр гадуур явж байна. Яагаад үгүй. Баяраа яа самбуугаа байна. За, тий. Самбуугаа та хоёртай уулзъя гэж хэлүүлсэн байна. За. Чи ирнэ үсттэй. За, та бич амжихгүй л байхад. За, миний хөшөн. Мууч санж. Охин шинэ өгөө шүү дээ. Сайн бодорой. Зарт. Яасан? Юу чи?
Үлээ ухаантай хөө. Баяра, миний найз тайван байна шүү. Үлээ гэрнэ гэж би итгэж байна. Ава, үлээ золбоо хоёр ирж байна. Баярлаа чамд. Та өрөөгөө хамт байхыг харсаа хамт. Сахам байда, сахам байна. Сахам байна. Санда зайлвал би чамд үгүй чи миний охин л гэж хэлэх гэсэн юм л да. Үгүй. Надад аа байхгүй. Би ээж хүссэн болохоор л энд ирсэн. Чи миний охин шүү дээ. Минь ахав. Аавыгаа уучлаарай.